та үүнийг мэдхүү. Жижиг дунд бизнес эрхлэгч таны санхүүжилтийг дэмжих зорилготой хөдөлгөх эд хөрөнгийн болон эдийн бус хөрөнгийн барьцааны тухай хууль хэрэгжиж эхэлэх гэж байна. Энэхүү хуулиар жижиг дунд бизнес эрхлэгч зээлдэгч болон зээл олгогч банк санхүүгийн байгууллага хоорондын хөдөлгөх хөрөнгө барьцаалсан зээлийн харилцааг эрх зүйн хүрээнд зохицуулах боломжийг бүрдүүлж байгаа нь онцлог юм. Улсын их хурлаар хөдөлгөх эд хөрөнгө болон эдийн бус хөрөнгийн барьцааны тухай хууль батлагдаж 2017 оны 3 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэгжиж эхэлэх гэж байна. Энэхүү хууль амжилттай хэрэгжиж үр дүнгээ өгөхөд хөдөлгөх хөрөнгийн барьцааны мэдээллийг бүртгэх цахим мэдээллийн сан чухал аж холбогдолтой юм. Цахим мэдээллийн сан тухайн хөдөлгөх эд хөрөнгийн хувьд барьцааны эрх үүснийг олон нийтэд ил тод мэдээлэхээс гадна барьцааны эрх хэрэгжүүлэх дарааллыг тогтоох зорилготой. Хууль хэрэгжиж эхэлснээр зээлдэгчид, жижиг дунд бизнес эрхлэгчид, өөрсдийн дансны авлага, бараа бүтээгдэхүүн, ирээдүйд орж ирэх орлого, тоног төхөөрөмж зэрэг банк санхүүгийн байгууллагуудын шаардлагыг хангасан хөдөлгөх хөрөнгөө барьцаалан зээл санхүүжилт авах боломжтой болох юм. Үүнтэй холбогдуулан та ямар нэг хөдөлгөх эд хөрөнгө болон эдийн бус хөрөнгө барьцаалан зээл олгох тон, заавал тухайн барьцааны зүйл өөр хэн нэгний барьцаанд байгаа эсхийг цахим мэдээллийн сангаас хайлтхийн шалгаж үзэхээс гадна зээл олгосон барьцааны мэдэгдлийн заавал цахим мэдээллийн санд бүртгүүлэх хэрэгтэй. Ингэснээр таны барьцааны эрх 3 дахь итгэхийн өмнө хүчин төгөлдөр болж барьцааны шаардлагаан хангуулах эрхийн дарааллаан баталгаажуулах юм.